шуудангаар явуулаад үзье таах. За за үдшилтэй гоё боллоо, сайхан боллоо. Харин тэлээ. За за юуны төрөнд отго миний дэ хотод чи төгхнөд ирч рүү нэг энэ өнгөд авсан яхаа оберчиг явуулж чараа мэдв. Оберчиг. Тий, үсний оберчиг яа наран туулын 47 дугаар павильон дээр байдгийн заяа. Үу ямар сайн мэдлээ. Чи мэдлгүй яах юм бэ? 47 дугаар павильоны энэ дэлхийн 23 дугаар павильонд цөмкнүүд байгаа заяа. Тэндээс тийм өнгөд авсан яхаан цөмк явуулаар ихчтэй заяа. Тий, тий. Оруулгын цинкэр, усан цинкэр заяа. Усан цинкэр. Тий, усан цинкэр оруулгатай том том кольцоттой тий цөмк явуулаар заяа. Тий, өнгө нь ягаа юм уу? Өнгө нь ягаа, ягаа. За, за, за. Тий, энэ ер нь өнгө хослоод байгаа юм. Энэ дээлэл нэг өнгө хослохгүй жаа харшилтай байгаа. Гэхдээ яах вэ зүгээр зүгээр. Өш наран туулын эндээс 3 бодол яваад байгаа нэг энэ дэлгүүр нэгцэн байгаа. Тэнд яан торог байгаа заяа. За. Дан дэлний материал явуулчаарай за. Тэг ёо тэгээ тэгээ. Тэг мартва. Тэг 20 бас хэддгээр лан 23 дугаар лангуун дээр байсан баха. Нөгөө нэг юм лентнүүд байгаа заяа. Тэндээс чи 7 өнгийн лент явуулчаарай заяа. Хүүх. Тийм олон өнгөөр яа. Зүгээрээ солонгийн 7 өнгөтэй лентэй гоё хийдэг байхгүй яа. Ер нь хүн өөрийнх нь гадаад үзэмжинд их анхаарал тавьж явах хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Тэгвэл их залуу байна, өнгөлөг байна гэж олон юм ярьдаг байхгүй. Их чинь их гадаад байдалтай анхаардаг өвчнд бас гайгүй харагддаг шүү. Чир намайг хиддэй гэж бодож байна. Дөнгөж 30 гараа явж байгаа хаа. Болио миний дүү их чинь 40 шүү дээ шүү дээ. Тийм үү яа. Хүн хэлдэггүй болохоос 49-ний жил орж байгаа байхгүй юу? Энд чиний хатад байдалтай л агаарсны ашхав яа байхгүй юу? Миний дүү бас энэ тэрхө, ягаан тэрхө. Колкотик заая. Мэдэрэй заа. Их чи зүгээр сэтгэлрээ захиж байгаа шүү заая. За за би заавал авчирч өгнө. Бараагаа явуулсны дараа боломжоор мөнгөө чи явуулна заая. Тэгнэ тэгнэ. Би ч гэдэг заавал нутагтай ярина заая. Тэ ирээрээ. Энэ манай нутагч явсан хүн эргэж ирэхгүй байхын аргагүй сайхан нутаг та. Харин тийм ээ. Хүй. Ха? Боо ярьж гин. Оо боо ярьж гин. Чамд их сайн юм шиг байлаа. За та хоёр харахаар миний залуунаас бодогдоод байт юм а. За за та хоёр яма ярьж. Чи надаа. Юу ч утга? Оо зүгээр. Чамд хара түрээ төрлээ. Чамар сайн сайн. Юмгүй оо хулан байгаа мó. Сайн уулаа. Хөөе. Хөөе хулаа. Яа гэдэг юм бэ? Эргэж харлаа шүү сануулталтаа. Хинэр юмтай баха нэр. Нэг гол тар багаас тоглож ирчихэл харах хулгад сучаад ийм. Дэглгүй явах юм. Чамаг хараад юу гэж очих юм тийм биз дээ. Энийний чинь нүүр за за за. Энийг чи харгалж очиод байдаг байхгүй юу? Чиний царай бол тогтоод энэний царай өрдөө тогтоохгүй шүү дээ. Эргээ тоглож юу? Яагаад байгаа юм? Чи байх шүү сануулталтаа. Хүн давхар зочоод байх юм. Өчтөө хог шүү дээ. Энэ юмтай баха. Өчтөр би гэлт нь очиод шөн юм гуйсан чи хоол идэж цуцсан намайг хараад шууд ухаалтаад очицсан шүү дээ. Яна яасан боо. Тэггүй явах юм. Энд чи шөнийн 12 цагт лааг ууж байгаа гинэ. Үсээ задгаа тавьчихсан. Цав цагаан палаач үсэл. Лаа байно ёо ямар амар орж ирсэн бэ. За за тэр яах вэ? Намайг ярих яах вэ? Би их чинь ингээ явла та хоёр гоё сэтгэлийн хэмээгэр заа ёо. Отхоо баяртай сайн яваарай. Их чигийн загсын имийг мартва. Суманда эргэж ирээр баяртай. Заавал эргэж ирнэ. Баяртай. Бурхан шийдэгцэн царайтай. Бурхан. Тий. Ягаад? Хүний чи бурхан зурд гэж мэддэг юм уу? Уу. Томчууд ярьдаг ч бурханы зургаар гэж ярьдаг үсттэй. Тий. Тэгээ хүний чи бурхан зурдаг байхгүй юу? Ямар сайн юм. Энэ хулан гол бурхан зүгээр тоглоод зурсан байхгүй зүгээр гэж аа хулан гин гээ зурсан байхгүй юу? Хөөе ямар сайн. Тоглоод зурсан байхгүй юу? Одоо манай сүмийн өндөр бат байж штэ. Тий. Тэр чи бурхан зөө юу? Шууд зурхтаа зүгээр ингээд зурсан. Ингээд. Ой. Тэг гэж бодоо. Амар өндөр урт. Ямар сайн. Бурхан зурд гэж түүнийг. Чамаг бол бурхан штэ хичээ зурсан да. Амар гараа гаргаад. Яс амар зурсан байгаа чамаага намайг үл зүгээр цайны цагаараа зурцсан шин. Юу ч юм бэ? Зүгээр юм идчихэж байгаа. Зүгээр баян ингэчтгийм үг зүгээр олж гарч явахдаа зурцсан шин. Ямар сайн юм. Сонирхол байна үстэ. Бурхан зурдаг аахгүй хүнийг. Одоо манай сүм нь мөрийн шинж юм штэ. Тий. Бүхтэр. Нурын бүхтэр үү? Тий. Тэр үнэ чи бурхан яг нурыг нь ингээ доош яг ингэ зурхаж байгаа найтаацсан байхгүй юу? За. Яг доош ингэ шулуун татчихсан. Тэгээ бүгдээ төд дэлхий рүү явуулсан аахгүй. Сонир байгаа шүү дээ. Одоо манай сумын бас санджаа шүү дээ. Нүрээр юм гарцсан. Тий. Дүнд улаан юм гарцсан. Тэр чинь бурхан зоо юу зурж байгаа болохгүй гэж будаг цацсан. Төд болоо. Сонир байгаа шүү. Тэний энэ. Бурхан зурд гэж түүнийг. Ямар сонир бэ. Бурхан зурдаг аахгүй юу? Бурхан байдгийн. Айгуу сонир шүү дээ. За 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 за. Намайг бурхан зурхтаа.
Ер нь юу яасан юм шиг байгаа? Доороос нь хөөд сурч яагаад? За. Тэгээ бутг нь үрэхгүй чэйж нь богнох уу? Хөл нь урт. Ийм бол. 3-2 нь өлштэй миний. Одоо миний салтаа юм дээ штэ чи хараа. Бохоё. Аа урт өлтөөгөөд тээ. Тэрэ тийм байна. Тийм штэ. Хөөе. Тэг бурхан гэж яг байд юм уу? Байн байн байд штэ. Хаана идэв? Бүр үүлэн дээр. Хаа? Бүр тэнгэрт. Тэр үүлэн дээр байдаг хөхгүй юу? Тэр штэ тэр. Тэр бурхан багш тэр штэ авгаан ороод ирлээ. Хаа? Янжин ламгаа ороод ирлээ. Авгаатай юм уу? Авгаатай штэ. Одоо эдний нэг арх удаг дүүн байд юм аа. Улаан жамсар ингээд. Тэр хоос. Харсан уу? Ку. Наад тест айгуу сайн штэ эднэр. Тийм үу чамаа таних уу? Танин. Тэр одоо над руу хараад ари яваа. Гэтэж чиш тэндэс над руу. Ямар сайн юм бэ? Үүнд дээр амьдэрдэг аахгүй юу? Амар өндөрт байдаг штэ бурхан. Хөөс одоо чи юу хийж байгаа бэ? Би чам нэг юм хэлэх гэж ирсэн юм аа. Юу? Би хот руу сургуульд явах болчоод тэгээд энэ тухайга чамд хэлэх юм уу гэж ирсэн. Сургуульд аа. Харин тийм ээ. Аав чинь зүсэлж байгаа юм уу? Аав намайг явуулж байгаа маа. Аав чинь тэгээд хэлсэн шүү дээ. Энэ голын хамгийн хүмүүс хот руу явлаа. Энэ нутаг ус сумд ер нь хүн үлдгээ байлаа гэсэн бич охиноо явуулчлаа гэж юу? Боёо, сумд чим эрэлтэй хүн хэрэгтэйгээд аав намайг явуулж байгаа маа. Гэхдээ нэг зэн 4 жилийн дараа хүрээд ирнэ шүү дээ. 4 жил ээ. Яа зүрх. Яасан? Яа. Норсон балгас шиг сэтгэлийн минь шатахыг битэн өндөрөө. Сүртэй шүү дээ боёо. Сүртэй биш ээ. Өнөг нууж инээ тасаасан. Нүдий чинь яа та? Гэхдээ би цаавал ирнэ заа юу боёо? Чи цаавал ирэх гэж ирнэ биз? Ирнэ би чамд амлжин за. Амлжин уу? Түд хоёлоо барьчи. Манай сумчи гоё штэ. Тим биз тээ. Тэгэлгүй яах юм бэ? Чичтэй гоё гэж бодно. Би цаавал нутгтээ. Цаавал ирэх гэж ирнэ шүү заа юу. Уран самбай хэмжин үү та? Оо, цаугаах. За. Уран лавгаах ирж штэ. Ай чи манай сумын хоёр цогоо юу хий зогсож байгаа юм бэ? Энэ сумын маань одоо хөвгшд хүүхэд залуус одоо бүгд л хот руу нүүсээр байгаа. Энэ суманд одоо ер нь нүдэнд торж үлдэх айхын залуус ер нь ховор болж байгаа. Байгаагаас одоо та хоёр л байна дахио. За тэгээ хизээ нэг гертэ орж нутгийн хөвгчүүл биднийхээ үгийг сонсох вэ хөө? Гэхдээ сая одоо манай энэ сумын хүн амын тоолдог явагдсан. Тэгэхэд одоо энэ хүүхэд хөгшөд нийлээл чүвэ нэг 77 хүн хүрхтээ өгөөтэй хаалгацсан гэж байна. 77. Тий. Одоо энэ яваад одоо энэ явах шүү дээ. Энэ яваад 76. Хм. Араас нь би явна. 75. Эргээд хоёул хүрээд ирнэ. 77. Хүүхэд гарна. 88. Болж байна аа. Амны билгэр гэж аа. Гэхдээ одоо ингээ хот хүрээ явсан залуус нь нутаг орондоо хурж ирээд Инди нэг амьдрал ахынгоо зохиогоод байдаг бол энэ сумын хөгжил одоо сайхан л болно дохоо. Тэгэл үү яах вэ? Даач хот руу явсан улсууд нь эргэж ирнэ гэж байхгүй юм аа хөө. За тэр хүүхэд залуучууд нь ч одоо хамаа алга хотын хөгжил энэ тэрийг сонирхоод үлдлээ гэж бодсон. Гэхдээ ядаж одоо энэ настайч бол хөгжчүүл энэ уул ус нутаг орноо санаад эргээд ирэх болоо гэхэд нэг юмч байхгүй шүү гоё аа. Савгаха би ирнэ. Энэ ирнэ. Ирэхгүй ээ. Энэ ирнэ ирнэ. Ирнэ хатруу явж байгаа хүн болгоо эргэж ирнэ гэж явдаг. Одоо эргэж ирж байгаа нь хаа байна? Энэ отоо ирнэ савгаха. Лахгүй. Би ирнэ. Надад тангалцсан байхгүй юу? Гүй тангалгалаад явдаг тэгэл ирж байгаа хүн нэгч байдгүй савгаха. Би зүрхийн аваад үлдчихээ хот руу хоосон чэйж явж байгаа байхгүй юу? За тэгвэл хүнди хоосон чэйж боё хүүгээс зүрхээ авах гээд ирэхэд байна. За хой. За чамаг би нэг одоо хот хүрээ яваад эргээд эндээ ирдгийн болов. Гэхдээ үүний төлөө би нэг сум орон нутагта уран гэж хэлэгддэг үлээ. Та хоёртаа нэг иж бүрэн гэрийн мод урлаж бэлгэлнэ ах. Хөөх нэрээ юу? Нэрээ нэ. За баярлалаа тавгаха. Ястай баярлалаа. Яа одоо гэртээ уусан юм штэ. За та гүрч ирээд эндээ суурьшвал би одоо нэг гэрийн мод бэлгэлнэ ах. За баярлалаа тавгаха. Зүгээр аа. Хаа хурж яваа та? Аа ийшгнээ нэг холбоо ордог юм уу санаатай. Холбоо орно. Аа та. Ой нэг манаа нэг том охин